Монголын үйл төвчний үйлдэл холбооноос засгийн газартаа шаардлага өргүүллээ. За шаардлага нь ард иргэдийн амьдралд ороотж зээлээс зээлийн хооронд амьдарч байгаа тухай дурдаад за зээлийн хүүг бууруулах харах хэмжээ авахыг тусгажээ. За эрх мэдлүүд хамгийн хөнгөлттэй нөхцөлөөр зээл авч түүнийгээ эргэн төлдөгөө. За гэтэл эгэл ард хөдөлмөр эрхлэгчид банкнаас авсан өндөр хүүдээ зээлээ цаг тухайд нь төлдөгөө. Энэ нь ард иргэдийн амьдралыг өдрөөс өдөртөө дороотулж байгааг Монголын үйл төвчний үйлдэл холбооноос мэдээлсэн. Улсын хэмжээнд инфляцийн түвшин 14.6% хүрсэн бол Улаанбаатар хотын хэмжээнд 16% авсан. Өөрөөр бол нэг иргэний сарын хэрэглээ сая төгрөгт багтдаг байсан бол огцон өссөн инфляцийн хөөрөгдлөс сарын хэрэглээ 1.2-оос 1.3 сая болж өссөн гэсэн үг юм а. Өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн огцон өсөлттэй байгаа энэ үед иргэдийн цалин хөлсний орлого нэмэгдээгүй. Үүнээс гадна өрхийн хэрэглээ нь хүрлүүлцдэггүй хүмүүс өндөр хүүтэй зээлээр амьдарч байгааг Монголын үйл төвчний үйл явдлын нас шүмжиллээ. Иргэдийн банкуудын хэрэглээний дундад зээлийн хүү 19 сар нь 19% байна жилийн. За бизнесийн зээлийн дунд 20%. За цалингийн зээлийн хувь 12-оос 18% байна. За мөн хүмүүс банкнаас зээл олохгүй тохиолдол яаж ийм нөхөр банк бус санхүүгийн байгууллагад жилд 36% хүүтэй зээл авч байна. За мөн одоо аппликейшн зээлүүд өдрийн зээлүүд шуурхай зээлүүд гэдэг байдлаар нэлээ хөгжсөн сүлийн үед сарын 2-оос 2.5% одоо хүүтэй ийм зээлүүд гарч байгаа. Энэ нь бол жилдээ 30%. Тэгэхээр нэг хэсэг одоо 3% зээл авдаг. За эгэл жирийн ард түмэн, цалингаа цалингийн хооронд амьдардаг. Цалингийн зээл, хэрэглээний зээлүүдээ 36 буюу 10 дахин өндөр хүүтэй зээл авдаг ийм байдал одоо бий болжээ. Эрх мэдлэлтэн улс төрчид нөлөө бүхий бизнес эрхлэгчид жилийн 3% жидүү сангийн зээл хөгжлийн банкны лувер гээд хэдэн 10 тэрбум их 80 төгрөгөөр нөхөөгөө зээл авч түүнийгээ төлөхгүй явж байхад жирийн иргэд жилийн 36% хүүтэй зээл авч амьдарч байгааг хэлж байгаа юм аа. Тиймээс засгийн газар иргэдийн цалингийн зээлийн хөвгийг оронтой тоонд барих буюу 9.9% хөргөж бууруулах хэрэглээний зээлийн хөвг сарын 1%-аас дээшгүй байлгах шаардлага. Энэ сарын 28-ны өдөр гэхэд ямар нэг арга хэмжээ авахгүй бол тэмцлийн хэлбэр шилжнэ гэдгээ ч мэдгэлээ. Зээлийн өв буухаар мөнгөний хөлт одоо ихсээд валютын ханш өснө гэж зүйл ярьж байна. Тэгэхээр одоо 3% зээл авчихсан, 4% зээл авсан, 5% зээл авчихсан хүмүүс чинь их найдаар нь авчихсан шүү дээ. Тэгэхээр тэр хүмүүст одоо ингээд зээл олгох болохоор мөнгөний бодлогын асуудал нь одоо ингээд зүгээр. Ирийн зээлийн өв бол ерөөсөө бид шудраг зарчим л ярьж байгаа. Хүмүүс хэрэглээний зээлийг голцоо одоо өөрийн одоо хүүхдийн сургалтын төлбөр. За, машин, хашаа байшин. За мөн одоо тодорхой хугацаанд эрүүл мэндийн шалтгаан ч гэдэг юм уу, тэ? А мөн дээрэс нь зураг, телевизэр, хөргөгч угаалгын машин гэдэг юм уу. Ийм байдлаар бол авч байгаа. Хэрэглээний зээлийг, цалингийн зээлийг нэг оронтой тоонд одоо дотор дээдлэн 10% гэсэн үг. Дараа нь 9% гэсэн үг. Ийм байдлаа бол одоо зээлийн одоо шудраг нэг зарчимтай ингэж байдлаа явъя гэдэг ийм шаардлагыг бол тавьж байна. Ингийн иргэд эрх мэдлээс 10 дахин өндөрхүүтэй зээлээр амьдарч байж иргэн төлөлт нь 9-ээс дээш хувьтай байгааг онцлж байгаа юм аа. Харин эрх мэдлүүд лувер булгуулхаагаар авсан зээлээ иргэн төлөхгүй илдэв хилан болж байгаа нь тодос тод харагдаж байна. Тийм иргэдийн зээлийн хөв буруулахаас гадна цар тахлын хүнд үе зээлээ төлж чадаагүй иргэдийг Монгол банкны бүртгэлд оруулдаг асуудлаач зогсоохыг шаардлаа.